Манай шоу нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлжээд манай нэвтрүүлгийн гол зорилго бол дэлхийд даяар тархан суурьсан байгаа элэг нэгт монголчуудаа өнгөрсөн 7 хоног шинжлэх ухааны түүхэнд болсон сонирхолтой шинэ мэдээллүүдийг цаг алдалгүй дээрээс нь ихэл дээрээ хөрөх байдаг. Тийм болохоор Америк нэгдсэн улсын Хавай мужаас Дана миний би өнгөрсөн 7 хоногт болсон сонирхолтой гэж санагдсан 3 мэдээгээ сонгоод та бүхэнд хүрэхээр бэлдсэн байна. Би тэгээ мэдээгээ яаж сонгодог вэ гэхлээр олон шинжлэх ухааны нээлтүүдийг өгүүлбэрүүдийг хэвлүүлдэг сайтууд дээрээс нь шинжлэх ухааны өгүүлбэрүүдийн сэтгүүлүүдийг уншдаг. Тэгж байгаа тэрэн дотроос сонирхолтой гэж санагдсан мэдээгээ сонгож авдаг. Тэгсэн чинь Communications Earth and Environment гэдэг нэртэй сэтгүүлд манай Монголтой холбоотой нэгэн шинэ мэдээ нийтлэгдсэн байхаар нь жишээгээ чирээд аваад ирлээ. За тэр нь юу вэ гэхлээр ерөнхийдөө бол геологчид, археологчид, палеонтологчдын олон улсын судлаачдын баг чулуутсан динозаврын буюу өвлөг гөрвлийн өндөгний хальсыг ашиглаад тийм он цаг тогтоох төхөөрөмж болгон ашиглах шинэ аргыг нээсэн байгаа. Тэгээ энэ бол ерөнхийдөө бол геологчдын хувьд, археологчдын хувьд, палеонтологчдын хувьд бол маш том үйл явдал. За тэгээд яагаад вэ гэхлээр ерөнхийдөө бол нөгөө нэг одоо бүгдээрээ төсөлж үзье л да Монголын говьоос та ингээд малтлаг хийж агаад энэ миний одоо барьж байгаа хархны ясыг одоо миний ястаа зүг олсон гэж бодъё л доо. Тэгэнгүүт одоо нэг газраас тухайн талбайгаас хархны ясыг оллоо гэд миний ясыг оллоо гэд бид хоёр яг нэг цаг үед амьдарч байсан баталгаа болдгоо юм байна. Тэгээд дээрэс нь одоо ингээд бид одоо хэдийн хархны яс миний яс хоёр нэг газраас олцсон ч гэсэн бид хоёр хоорондоо хэрхэн холбогдчихсэнийг тогтооход айгүй хэцүү байдаг гинэ. Харах намайг идчихсэн байж болно. Би харахыг идчихсэн байж болно те. Нэг бол бид хоёр нийлж агаад өөр амьтныг барьдаг байсан байж болно. Тэгээд дээрэс нь харах магадгүй 1000 жилийн өмнө нас барцсан. Тэгээ ясан тэнд үлдсэн. Би тэндээ 1000 жилийн дараа амьдарч агаад би нас ороод миний яс тэндээ үлдсэн байж болно. Тэгэнгүүт яг хизээ хинэн нас арсан гэдгийг тогтооход айгүй хэцүү. Тэгээ тухайн талбайны одоо яг насыг тодорхойлоход айгүй хэцүү. Тэгээ нэг тийм одоо бүдүүн баар гарал одоо ойролцоогоор тогтоох боломжтой байд юм байна л да. Тэгсэн чинь өндөгний ясыг ашиглаад сонирхолтой аргаар тооцох аргыг олсон байгаа. Тэгээд ихэвчлэн эрдэмтэд яг ямар арга ашигладаг вэ гэхлээр циркон, апатит зэрэг одоо эрцгийг ашиглаж агаад тухайн он сарыг он цаг тогтоохтой ашигладаг юм байна л да. Гэхдээ ихэвчлэн одоо бид нар газраас ол өндөг олно, яс олно, шүд олно. Тэгэнгүүт тухайн зүйлүүдтэй тэр циркон, апатит зэрэг эрц нь байхгүй байх тохиолдол маш өндөр байдаг гинэ. Тэгээд тийм болохоор одоо яг та газар ухаж байгаад эртний одоо яс ч юм уу шүд оллоо гэхэд тэр нь яг энэ яг 1000 жилийн өмнөх яс байна. Яг 1000 жилийн өмнөх өндөг байна гэж тогтооход айгүй эргэлзээтэй. Тэгээ дээрээс нь үр дүн жоохон хоорондоо ялгаатай гардаг гинэ. Тэгсэн чинь доктор Такер гэдэг хүний удирдсан баг өөр зам сонгосон. Тэр нь юу байсан бэ гэхлээр ураны туяаралт гэдэг аргыг ашиглах байсан байгаа. Тэр нь яасан бэ гэхлээр чулуутсан одоо өвлөг гөрвлийн өндөгний хальсан дотор баг хэмжээний уран агуулгадаг юм л да. Тэгэнгүүт тухайн ураныг хар туглагны изотопийн аргыг ашиглаж агаад одоо тэр хар туглагыг нь хэмжиж үзсэн байгаа. Тэгэхээр эхлээд ураныг нь хэмжээд дараа нь хар туглагны изотопийн аргыг ашиглаад хар туглагыг нь хэмжиж үзсэн. За тэгсэн чинь судалгаанд Multi-collector mass spectrometer гэдэг нэртэй тийм изотопийг нэгэн зэрэг маш өндөр наривчлалтайгаар хэмждэг нэг тийм сонирхолтой багаж ашиглаад хэмцэн чинь одоо галтуулын үндэсний давхаргаар тогтоогдсон үнэн зөв наснаас ердөө 5% зөрүүтэй байсан байгаа. Тэгээд ихэвчлэн галтуулын үндэсний давхаргаар бол тухайн талбай насыг тогтооход айгүй зөв үр дүн гардаг юм байна л да. Айгүй тодорхой. За яг энэ бол яг 1000 жилийн өмнөх байсан галтуул байна гэдгийг тогтооход айгүй амархан байдаг. Гэтэл газар болгон галтуултай байхгүй штэ. Тэгээ тийм болохоор галтуулын үндэсний давхар байхгүй үед тухайн талбайг тодорхойлох маш сонирхолтой аргыг нээснээрээ энэ бол одоо археологчдын хувьд, палеонтологчдын хувьд маш том нээлт болж байгаа. Тэгээд энэхүү нээлтэндээ юу ашигласан бэ гэхлээр нөгөө сая яриадсан Америк нэгдсэн улсын Юта мужаас олсон өндөг бас манай Монголын говьоос олсон чулуутсан өвлөг гөрвлийн өндгийг олсон байгаа. За тэгээд ерөнхийдөө бол Монголын говьд судлаачид анх удаа динозавруудын өөр өндөг олдог тийм том талбайг судалж үзээд энэ бол ойролцоогоор 75 сая жилийн настай гэдгийг тогтоосон нэгэн том сонирхолтой судалгаа болсон. За тэгээд тухайн энэхүү судалгааг
удирдах авсан Эрдэнэтэн Такер юу гэж хэлсэн бэ гэхлээр за өндөгний хайсан дах кальцит нь маш олон талын боломжтой материал. Тэгэхээр нөгөө галтуулгын давхраггүй талбайн үед насыг тогтоох шинэ гарц нээгдэж байна гэж хэлсэн байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ бол миний хувьд айгуу сонирхолтой мэдээсэн. Тэгээ энэхүү судалгаанд хэн амрагдсан бэ гэхээр манай Монголын Шинжлэх ухааны академи палеонтологийн хүрээлэн тэгээ дээрэс нь Монгол дахь талбайн судалгааг олонгууд Mongolian Alliance for Dinosaur Exploration гэдэг нэртэй газар Бразил, Америкийн эрдэнэтэд хамтарч агаад хийсэн нэгэн том нээлт болсон. За нэг ийм сонирхолтой мэдээлэл. За дараагийн мэдээ бол сансар судлал нэгэн сонирхолтой шинэ салхийг үлээсэн нэгэн тийм мэдээ болсон. Тэр нь юу вэ гэхлээр 4.5 тэрбум жилийн өмнө манай дэлхий маш залуухан гариг байхад нэгэн чухал үйл явдал болоод дэлхийн хувь тавилан тэр чигт нь өөрчлөсөн гэж хэлж болно. Тэр нь юу вэ гэхлээр манай залуу дэлхий өсөж хөгжиж явж явах үед нь нэгэн Тея гэдэг нэртэй сансрын биет ирээ дэлхийг мөргсөн. Тэгээд тэрхүү мөргөлдөөнөөс болоод манай дэлхийн хэмжээ өөрчлөгдсөн, манай дэлхийг аргийн бүтэц өөрчлөгдөөд бас тойрог зам нь өөрчлөгдсөн. Тэгээ бас энэхүү мөргөлдөөнөөс болоод сар үүссэн гэж эрдэмтэд үздэг. Гэхдээ нэг олон том асуулт байгаа нь юу вэ гэхээр Тея гэж яг юу юм те? Ямар бүтэцтэй гариг байсан юм? Тэгээд яг хэр хэмжээтэй байсан юм? Тэгээд нарны аймгийн те нартай ойрхон хэсгээс ирсэн юм уу? Нарнаас хоол хэсгээс ирсэн юм уу гэдгийг бид одоо болтол мэддэггүй. Тэгсэн чинь Science сэтгүүлд нийтлэгдсэн нэгэн шин судалгаанд яасан бэ гэхлээр Макс Планкийн нарны системийн судалгааны хүрээлэн болон Чикагогийн их сургуулийн эрдэмтэд хамтарч байгаад дэлхий болон сарны изотопийн найрлагыг маш өндөр наривчлалтай хэмжсэн байгаа. Яагаад тэгэхээр ерөнхийдөө бол дэлхий болон сарны найрлаг дотор Тея гаригийн уул мөр байх боломжтой гэж үзээд тэгээд тэндээсээ яг Тея яг хаанаас ирсэн гэдгийг тодорхойлох аргыг хайж үзэн гэсэн. За яасан бэ гэхлээр альва нарны аймагт байгаа изотопийн тархалт бол жигэд биш байт юм л та. Ягаад тэгэхээр хэрвээ нарнаас нартай айгүй ойрхон үүссэн гариг бол изотопийн хэмжээ нь арай өөр байдаг. Тэгэнгүүт нарнаас хол хэрвээ үүссэн бол изотопийн харьцаа бас өөр байдаг юм байна л та. Тэгэхээр хэрвээ бид дэлхий болон саран дээр байгаа Тея гаригийн үлдэгдлүүдийг судлаад нарийн хэмжиж үзэх юм бол тэрэн дотроосоо бид яг нартай ойрхон гариг байсан уу, нарнаас хол гариг байсан уу, энэ талаас ирсэн үү, тэр талаас ирдэлхийг мөргсөн үү гэдгийг бол бид мэдэх боломжтой байна гэж үзээд энэхүү судалгааг хийсэн байгаа. Тэгээ судалгаа хийхдээ яасан бэ гэхлээр дэлхийн 15 ширхэг чулуулгыг ашигласан. Тэгээ дээрэс нь Аполло хөлгийн авчирсан сарны 6 ширхэг дээжийг ашиглаад маш өндөр мэдрэмжид төхөөрөмжөөр хэмжиж үзсэн байгаа. Тэгээ үр дүнд нь юу болсон бэ гэхлээр ерөнхийдөө бол дэлхий ба сарны төмрийн изотоп бол хоорондоо бол бараг ялгаа бол байгаагүй. За тэгэнгүүт нэг асуудал гарч ирж байгаа. Ягаад тэгэхээр яг бид яг яаж мөргөө сар үүсэн гэдгийг бол бид тодорхойлох одоо хүртэл боломжгүй байгаа. Ерөнхийдөө бол зарим моделийн хувьд яадаг вэ гэхлээр ингээд дэлхий энд байжсэн чинь Тея мөргөөд Теягийн хилтэрхийн сар болсон гэсэн нэг төрлийн модель байдаг. Нэг бол эсэргээрээ Тея дэлхийг мөргсөн чинь дэлхийн хилтэрхээ сар болсон гэдэг бас зүйл байдаг. Нэг бол Тея дэлхийг мөргөөд хоорондоо холилдоод сар болсон гэдэг тийм гурван төрлийн гаргалгаа байдаг. Тэгэнгүүт энэ гурван яг аль нь гэдгийг бид мэдэхгүй болохоор Теягийн хаанаас ирсэн тодорхойлох айгүй хэцүү байд юм л да. Тэгсэн чинь урвуу инженерчлэл ашиглаад энэхүү тооцоог хийж чадсан. Тэр нь юу вэ гэхээр сар болон дэлхий одоо ямар изотоптой байгааг хэмжээд тэгээд дээрэс нь Тея болон эртний дэлхий ямар найрлагатай, ямар хэмжээтэй байж эцсийн дүнд нь ийм болсон бэ гэдгийг хойноос нь бодож олсон байгаа. Тэгээ яасан бэ гэхлээр төмөр, хром, молибден гэдэг бодисуудын изотопуудыг ашиглаад хэмжиж үзсэн. Тэр нь яагаад эдгээр бодисуудыг сонгож авсан бэ гэхлээр эдгээр бодисууд нь тухайн гариг үүсэх өөр үе шатны мэдээлүүдийг агуулдаг юм байна л та. За тэгсэн чинь дэлхийн цөм үүсэх үед болонгууд төмөр ба молибден төмрөө татагдсан. Харин цирконы зэрэг элементүүд нь манта буюу арай гадаргууд нь үлдсэн. Тэгэхээр өнөөгийн мантад байгаа төмөр бол цөм бүрдсэний дараа гаднаас ирсэн төмөр буюу Теягийн авчирсан төмөр юм гэж үзсэн байгаа. За тэгэнгүүт Тея ба эртний дэлхий ямар найрлагатай байж болох байсан бэ гэдэг олон төрлийн хувилбар байгаа шүү дээ.
Тэгээд тэнгуү тэр олон хувилбараас нь бол зарим нь бол хасагдсан. Тэгээд зарим нь олонгоо солирын ярилцлагата таарч ясан. Тэгэхээр хамгийн боломжит хувилбар эдгээрээс юу болж үлдсэн бэ гэхлээр ерөнхийдөө бол дэлхий болон Теягийн үндсэн барилгын материал бол хоёулаа Нарны аймгийн дотоод хэсгээс үүссэн буюу ерөнхийдөө бол нөгөө нартай ойрхон газраас Тея ирж дэлхийг мөргсөн. Ерөнхийдөө бол Тея ба дэлхий бол хоорондоо хөрөш гаригуд байсан байх магадaltaй юм биш үү гэдэг сонирхолтой дүгнэлтэнд эрдэмтэд хүрсэн байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол Тея бол дэлхийгээс илүү нартай ойрхон газраас үүсэн байх боломжтой. Тэгээд дээрэс нь тойрог зам нь тогтворгүй болоод тэгээд дэлхийдээ мөргөлдөөд тэгээд тэр мөргөлдөнөөс сар үсэн гэдэг ерөнхийдөө дүгнэлтэнд хүрсэн. Тэгэхээр магадгүй манай хөрш биднийг мөргөснийхөө ачаар дэлхий дээр амьдрал үүсэн байх боломжтой биш үү гэдэг нэгэн тийм сонирхолтой нээлтийг эрдэмтэд гаргасан байна. За хамгийн сүүлд сонгосон мэдээ маань олонгууд өмнөх хоёр мэдээ шиг тийм хэд шинжлэх ухаанч бол биш. Гэхдээ айгүй сонирхолтой яагаад тэгэхээр хүний зан чанарыг судалсан нэгэн сонирхолтой шинэ бүр юм эффектийн нэршлиг гаргаж ирсэн судалгаа байгаа. Тэр нь юу вэ гэхлээр Batman effect. Тэгээ Batman effect-ийг маш энгийнээр тайлбарлах юм бол шүү дээ. Та ингээ олон нийтийн газар ч юм уу автобусанд, гудамжинд ч юм уу дэлгүүр дотор явж байх үед таны нүдэнд нэг бол таны тэр байгаа газар чинь Batman, нэг бол Супермен ч юм уу тийм Супермений олон хүн тусалдаг сайн дүрийн хувцастай хүн гараад ирэх юм бол та хүмүүст илүү туслах сэтэлтэй болдог. Та илүү тус зантай болдог гэдэг нэгэн сонирхолтой гаргалгааг гаргасан байгаа. За яасан бэ гэхэлэр Милан хотын католик их сургуулийн сэтгэл зүйчид нийлж агаад Batman шиг гинтийн огт хүлээж байгаагүй зүйл харагдах юм бол хүмүүс өдөр тутмын тавтагддаг хэм маягийг эвдээд тийм автомат горвоосаа гараад илүү анхааралтай болтгоо гэсэн гаргалгааг гаргаад NPG Mental Health Research сэтгүүлд нийтэлсэн байгаа. Тэгээд яагаад үнийг судлахаар болсон бэ гэхлээр хүмүүс босод хүмүүс ч юм уу босод амьтад туслах зан үйл байгаа штэ. Тэр зан үйл бол айгүй чухал. Энэхүү зан үйлийн ачаар бол хүмүүс энэхүү нийгмийг бүтээгээд амар хувьсан гэж би боддог. Гэхдээ нэг асуудал нь юу гэхээр ямар үед бид хүмүүст илүү тусалдیں۔ Ямар үед бид хүмүүст тусламааргүй санагддیں۔ Ямар үед нэг бол ямар нөхцөлд бид илүү тусалдаг болдсон бэ гэдэг бол одоо хүртэл тодорхойгүй байдаг. Тэгсэн чинь энэхүү судалгааг хийсэн эрдэмтэн Миланы метро дотор судалгаа хийсэн байгаа. За яасан бэ гэхээр Миланы метро дотор эхлээд ийм жирэмсэн эмшиг харагдах дэмхиймэл гидтэй эмхтэйг оруулж үтсэн. За тэгээ оруулаад хит удаа тухайн эмхтэй галт эргэнд суугаад хідэн хүн суудал тавьж өгөхийг судалж үтсэн байгаа. За тэгээ дараа нь яасан бэ гэхлээр метрочин нэг тэрэгэн дотор олон хоёр хаалга байдсан шүү дээ. Хоёр ч юм уу хоёроос их тэгэнгүүт нэг хаалгаар нь жирэмсэн эмхтэй орж ирээд нөгөө хаалгаар нь Batman орж ирсэн байгаа. Тэгэнгүүт тэгэж зэрэг орж ирсэн үед хідэн хүн тухайн эмхтэйд суудал тавьж өгөх вэ гэдгийг судалж үзсэн. За тэгээд нийт 138 зорчигчийн хэм маягийг судалж үзээд үр дүн гаргасан чинь айгүй сонирхолтой заяа. Яасан бэ гэхлээр дан Batman үед жирэмсэн эмхтэй ороод ирэнгүүт зорчигчдын 37.66% буюу 3 хүн дутмын нэг нь тухайн эмхтэйд суудал тавьж өгсөн байгаа. Ер нь бол айгүй айтайхан тоо. Гэхдээ Batman ороод ирсэн үед биш тэ тухайн тоо 67.21 буюу бүр даблдаж 2 дахин өссөн байгаа. Өөрөөр хэлбэл 3 хүн дутмын нэг нь суудал тавьж өгсөн бол Batman нүдэнд харагдах үед 3 хүн дутмын 2 нь суудал тавьж өгсөн. Тэгээд энэ тэгээ яг юунаас болж байгаа юм бэ гэхлээр тухайн судалгааг хийсэн эрдэмтэн юу гэж хэлсэн бэ гэхлээр ингээд Batman шиг тийм нөгөө нэг юм сайн үйл хийдэг дүрээрээ танигдсан дүр бидний нүдэнд бидний ингээд хараанд өртгөөрөө бид өөрийн мэдлгүй сайн хүн байхаар хичээдэг. Бид өөрийн мэдлгүй хүнд тусламар болдог гэж үздэн байгаа. Гэхдээ аюул сонирхолтой зүйл нь юу вэ гэхлээр суудал тавьж өгсөн хүмүүсээс дараа нь ингээд туршилтын багийнхан асуугаад та ингээд би суудал тавьж өгч байхдаа Batman орж ирснийг харсан уу гэсэн чинь 44% нь үгүй би ерөөсөө Batman-ыг хараагүй гэж хариулсан байгаа. Өөрөөр хэлбэл ерөнхийдөө тухайн нөхцөл байдалд юу басныг бүрэн ухамсарлаагүй байсан хэрнээл өөрийн мэдлгүй бид илүү тусч болсон гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол бидний ингээд тусцсан бол бус хүмүүсийг дуурайх тийм хандлагатай юм биш үү гэдэг санаа гаргасан нэгэн сонирхолтой судалгаа уншаад тэгээ та бүхэнд хүргэмээр санагдсан. За миний бэлдсэн 3 мэдээ бол юм байла. Тэгээ дараа 7 хоногийн сонирхолтой 3 мэдээгээр дахин уулзъя. Баяртай.
Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүй мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондөр нэр дээрх Худалдаа өвчлийн банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Одмондөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.